Америкийн инженер, технологч Арон Болтон Rockwool чулуун хөвөн бүтээгдэхүүний үйлдвэрийн үйл ажиллагааг Дайн, Орос, Японы улс, бүгд найрамдах Хятад ард улс болон Европын улс орнуудын туршлагаас судалсны үндсэндээр Монгол улсад чулуун хөвөн бүтээгдэхүүн үйлдвэрлэх төслийг 2005 онд боловсруулж Монгол базалт компаниг үүсгэн байгуулсан байна. Өнөөдрийн байдлаар аюулгүй эрүүл ахуйн шаардлага ансан дулаалгын чулуун хөвөн эх орондоо 10 гаруй жил үйлдвэрлэж байна. Базалтын технологи бол миний мэрэгжлийн ажил учраас бид бол технологийн шийдлээ бол гаргахдаа одоо зөв одоо горьмуудыг барьж чадсан нь бол нэлээ одоо оновчтой болж байгаа гэж эргэж харахад бол хийгдэж байгаа. Хоёрдугаарт бид бол технологийн бас танууд хөөрөмжүүдөө бол нэлээ бас оновчтой сонголтуудыг хийсэн. Алийг бид одоо Хятадд захиалах уу, алийг Украин захиалах уу, алийг Оросд хийх үү, алийг нь Монголдоо хийчих болохоор байна гэдэг шийдлүүдийг хийж чадсан нь бол бид бол үйлдвэрлэлээ бол нэлээд боломжийн хөрөнгөөр тэгээд нэлээд урт хугацаанд хөгжүүлээд явах одоо суурийг тавьж чадсан нь бол бид өнөөдөр тогтвортой ажиллах боломжийг бол нэлээд сайн бүрдүүлж өгсөн л дээ. Монголын зах зээл дээр бид танигдах гэж доотлон 10 жил зарцуулсан шүү дээ. Тэгэхээр мэдээж хэрэг Японы хаттын зах зээл дээр бид бас л тодорхой цаг хугацаа, тодорхой хүч хөрөнгүүдийг зарцуулж ижил тэр том зах зээл рүү гарна. Тийм учраас бид бол мэдээж хэрэг тасралтгүй төвчээртэй ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Монгол базалт компани базалт чулууг өндөр температурт хайлуулж чулуун хөвөнг үйлдвэрлэж байна. Монголд өндөр температураар хайлах технологиг анх удаа Монгол базалт компани нэвтрүүлсэн юм а. Базалт вүл үйлдвэрн жилд 2 сая метр квадрат буюу 100 мянган метр куб бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. За нэр төрлөө бол бид нар одоо шугам хоолоон дулаалгууд, за мөн одоо зөөлөн хатуу ийм одоо чиглэлийн автангууд хийх юм боломжуудыг гаргасан. Дээр нь бид нар бол одоо шүршдэг базалт гэдэг зөвхөн базалтаараа хавтан хийгээ зогсохгүй бөмбөлөг хийх. Бөмбөлгөөрөө одоо бид нар шүршиж одоо томоохон өндөр байгууламжуудын галын хамгаалт, дуу чимээний хамгаалтанд зориулсан. Одоо Аазад бол одоо маш их дэлгэрээд байгаа. 2008 онд одоо Олимпийн одоо шувууны үүрийн гол одоо том технологи болж чадсан. Энэ технологиг Японоос бид нар бас нэвтрүүлж чадсан бол бид бол 2015-16 онд бол үйлдвэрдээ бол томоохон шинжилэл хийж чадсан. Тэрний үр дүнд бол бид бол өөрийнхөө өртгийг бол нэг 15-16% бууруулж чадсан. Зах зээл дээр борлуулалтынхаа үнийг 10% хямдлах ийм боломж өгсөн. За энэ маань бол мэдээж хэрэг хэрэглэгчээс гадна үйлдвэрийн ч гэсэн үйл ажиллагаа цааш шигдрүүлэхэд бол томоохон туршилт болж байна. Базалт вүл чулуун хөвнөн барилгын дулаалгын хамгийн сүүлийн үеийн технологи мөн болох нь олон орны зах зээлд эрэлттэй байгаагаас харагдаж байгаа юм. Өндөр хөгжилтэй Япон, Хятад, Оросын барилга дулааны шугам хоолойн зах зээлд эрэлттэй бөгөөд чанартай материал болоод байгаа нь тэдний үйлдвэрлэлийн төвшин хөгжлөөс тодорхой юм. Монгол базалт компани 2015 оноос дулааны шугам хоолойн ажилд базалт вүл брендийн чулуун хөвнгөө ашиглан 100 метр урт хос шугам хоолойг өөрсдийн шин дулаалгын технологиор дулаалсан нь эрчим хүчний яам дулааны шугам сүлжээ компаниудаас өндөр үнэлгээ авсан байна. Өнөөдөр манайх 80,000 тонн гэж байгаа бол 21,000 тонны хүчин чадалтай ийм шинэ үйлдвэр байгуулах юм зураг цэслийг хийгээд одоо явж байна. За мэдээж яриг энд одоо тухайн санхүүжүүлэх байгууллаг төр засаг олон одоо хэмжээнд танилцуулж мэдүүлээд ингээд одоо дэмжих ийм одоо хэмжээнд нь явагдаж байна. За хэрвээ бид одоо энэ төслийг ойрын хугацаанд амжилттай хэрэгжүүлж чадах юм бол Монголын эрэлт зах зээлийн бол дунджаар нэг 80-90% бол 100% хангах боломжтой. За тэгээд цаад гарч байгаа нь бол бид хэдтийн зах зээл дээр бол дунджаар жилдээ нэг 8-9 сая долларын бүтээгдэхүүн гарах боломж байна. Энэ жил бид нар анхны хэлцлийг хийж чадсан. Хэдтийн Boys Technology-гээд компанитай бол бид нар бол эхний удаа бол 1.5 сая долларын бараа бүтээгдэхүүн гаргах ийм одоо хэлцлийг хийж чадсан. За бид бол Marvin Intex компанитай одоо Японы компанитай бол 3 жил Японы зах зээл дээр гарах одоо судалгаа шинжилгээний ажлууд хийж байна. Бидний анхны одоо тест буюу хөвөнгүүд бол Японы лабораториудын чанар стандартыг бол 100% хангаж байгаа. Манай хөвөн бол өнөөдөр Хятадын хөвөнгөөс урт байна, бат бөх байна. Оросын хөвөнгөөс бол илүү галын тэрсвэржилт өндөр байна. Тийм учраас бол энэ нь бол мэдээж хэрэг манай компани сайнаасаа илүү манай түүхий эдийн үнэхээр сайн чанартай сайн базалттай олдсны бол бас ач.
Орчин үеийн шин технологиг эх орондоо нэвтрүүлэн 10 гаруй жил болж байгаа Монгол базалт компани хамгийн чухал шаардлага нь инженер техникийн ажилчин албан хаагчдаа байнгын сургах, мэрэгшүүлэх, ижил төстэй олон улсын үйлдвэрүүдэд дадлагжуулах, суралцуулах зэрэг нь шин технологиг эзэмших, нэвтрүүлэх, шинжилгээ хийх зэрэгт олон талын мэдлэгтэй мэрэгсэн инженерүүдийн үүрэг оролцоо мэдлэг чухал хэрэгтэй байдагтай холбоотой юм а. Мэдээж хэрэг үйлдвэр юм чинь тасралтгүй л одоо модернизац хийж явах ёстой. Тийм учраас бид бол үйлдвэртээ энэ 10 хэдэн жилийн хугацаанд бол 3 том модернизац хийсэн. За хамгийн одоо нэлээд сайн шилдэг модернизацыг бид нар сая Италийн Гама механик компани тусламжтайгаар бол одоо технологийн нэлээд хэдэн шийдлүүдийг Орос инженерүүдтэйгээ хамтарч ингэж хийсэн байгаа. Мэдээж хэрэг энэ шийдлүүдийг хийхэд нэлээд хөрөнгө технологийн бас нэлээд том шинжилэл хийгддэг учраас маш сайн зөвлөх инженерүүдийг ажилуулж бас асуух хэвээр. Тийм учраас бид нар бас Японы 70 эдтэй бас Wada-сан гэдэг сайн зөвлөх инженерүүдтэй технологийн горимуудыг бас нэлээд сайн ярилцсан үндсэн дээр бид технологийн шинжилэл хийсний үр дүнд одоо жилд одоо 80,000 орчим тонн хөвөн үйлдвэрлэх чадалтай. Монгол орон эрс дэрс уур амьсгалтай, тулааны үйлрэл, богино үргэлжилт гэн хүнсний нарийн ногоо, жимс жимсэгник ихээр тариалах зэрэгт хүндрэл учиртлаа. Үүнийг шийдэх улирлын хамааралгүйгээр бүх төрлийн жимс ногоо тариалах шин технологи олон улсад нэвтрсэн нь гидропоник тариалан юм а. Энэ нь гэрэлтүүлэг усалгаа, бордоо чийгшил зэрэг орчныг нь автоматар бүрүүр хянаж, тасалгааны нөхцөлд хүнсний ногоо тариалах ажихуй юм а. Цаг агаараас үл хамааран тариалан эргэлэх боломжтой уг технологи нь эдийн засгийн өндөр үр ашигтайгаар зохицохгүй, эрсдэл багтаа, органик хүнсний ногоогоор хурдан шуурхай тариалах олон удаагийн ургац авах давуу талтай юм а. Уг технологиг Монгол базалт компани усад компаниудтай хамтран хэрэгжүүлж, өөрийн лабораторитой жимс нарийн ногоог ургуулж амжилттай туршиж байна. Энэ гидропоник гэдэг одоо энэ хөрсгүү технологи гэж байгаа. Жишээлбэл базалттай хөвөн дотор одоо помидор өгөрцөө тарих, за шаардлагатай бол эми ургамлууд тарих ийм боломж байгаа. Одоо жишээлбэл Галланд, Солонгос, Япон, Хятадд бол энэ одоо хөгжөөд 6-аас 7 жил, 10-аад жил болчихлоо л доо. Тэгэхээр бол Монголд бас энэ гидропоник технологи бол бас сүүлийн 5 жил хүмүүс сонирхож эхэлж байна. Зарим нэг компаниуд одоо ингээд тийм учраас бид нэр хүмүүстэй хамтраад хэрвээ одоо эдний эрэлт за тэгээд хэрэглэгээ өндөр байх юм бол шугамндаа бас тодорхой хэмжээний өөрчлөлт хийгээд нэмж тоног төхөөрөмжүүд тавиад энэ базалт үл гидропоник гэсэн юм бараа бүтээгдэхүүнийг энэ жилдээ багтаагаад гаргах юм ажлын бэлтгэл ажлуудыг хийж байна. Базалтнаас цэвэр ширэм гаргаж авч байна. Шууд цутгаад яг одоо төмөр ган шиг юм ширэм. Тэгээд энэ ширмийн одоо хамгийн давуу чанар нь илэгддэггүй. Янз бүрийн одоо химийн бодис, янз бүрийн юмд бол маш төсвөртэй нян үржтгүү. Тийм учраас одоо манай эрдэнтийн үйлдвэрийн одоо угаасан зэсний эс зайлуулах том хоолог төмрөөр хийх юм бол нэг сар болохгүй цоордог бол тэрний дотортлын фтропкийн одоо энэ базалтын ширмээр ширмэлэх юм бол доотл нь 10-аас 15 жил одоо хэрэглэгээгээ хангах чинь. Монгол базалт компани базалт бүл брэнд нь экологийн цэвэр бүтээгдэхүүн, гал дэмжтгүү, дулаан хадгалах чадвар өндөртэй гэдгээрээ илүү онцлогтой юм а. Тодорхойлбол эрчим хүчний хэмнэлтийг бий болгох, дулаан алдагдлыг бууруулах, агаар мандалд ялгарах, нүүрс хүчлийг багасгах, агаарын бохирдлыг бууруулахад чухал нөлөөтэй юм а. Энэ онцлог давуу талыг ашиглан Монгол базалт компани Итали, Японы компаниудтай хамтран үйлдвэрлэлээ өргөжүүлэх шин төсөл боловсруулан ажиллаж байна. Одоо альч улс орос байна, Казахстан, одоо хөгжиж байгаа улс бол хятад байна. Энэ барилгын дулаалаг, барилгын одоо гол хүний амьдрах орчны гол юм бол аюулгүй байх. Ер нь суурин эргэншилтэй ингээд хот гэхэд чинь гурван л аюул байдаг шүү дээ. Газар хөдлөлт, гал, үерийн аюул гэдэг. Газар хөдлөхөд заавал гал гардаг. Тэгэхээр одоо ерөөсөө бидний барилга байшин одоо галын аюулгүй байх нь бол одоо хотын даргын үүрэг, одоо манай засгийн газрын үүрэг. Тэгэхээр аюулгүй байхын тулд хууль дүрмэл хэрэгждэг байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ олон хөөсөнцрөн энэ олон шилэн хүн шатдаг байшин бариад энэ иргэдээ аюулгүй орчныг мартах уу? Эсвэл анханаас нь энэ аюулгүй байдлыг хангах уу гэдэг бол хууль дүрмийн биелэлтийн асуудал байхгүй. Тэгэхээр бид ч гэсэн уудахгүй одоо өчнөө Нарантуул, Заах, Шангрила маш л олон галын аюулуд барилгуудад байж байна. Тэгэхээр бол энэ явандаа бол хуульчлагдах байх гэж би бодчихлоо юм л да хуульчлагдах байх. Тийм учраас бол бид
энэ зах зээл бол ирж яваа зах зээл, ирж яваа цаг. Тийм учраас бид энд бэлэн л байх хэрэгтэй.